Хамгийн төвд дэд бүтцийн ажлыг хийж дуусгах зорилтыг засгийн газар тавиад байна. За улсын төсөвт гарах зардлыг нь суулгасан бөгөөд нийслэл рүү ирэх урсгалыг үүгээр хааж чадна хэмээн тооцоолж байгаа юм байна. Барилгын хөгжлийн төвийн харьяанд барилгын үндэсний ассоциац төрийн байгууллага мэрэгжлийн байгууллагуудтай хамтран Улаанбаатарт нийт хэдэн орон сууц ашиглалтанд орох орон сууцны эрэлт хэрэгсэн ямар байгаа, иргэд ямар орон сууцанд орохыг хүсэж байгаа болон хөдөө орон нутгийн иргэдийн талаарх судалгааг хийж эхэлж байна. 2013 онд 20232 орон сууц шинээр эд хөрөнгийн бүртгэлд бүртгүүлсэн, 2014 онд 35000 орон сууц шинээр ашиглалтанд орно хэмээн яамныхан тооцоолж байна. Үүний баггүй хэсэг нь орон нутгад байх ёстой юм. Өвөрхангай аймгийн 12 хотын хэсэгчсэн төлөвлөлтийг харуулж байгаа. За энэ ажил шаардлагатай инженерийн дэд бүтцийн ихэнхийг барьсан. За энэ 14 онд бол 2.7 тэрэм төгрөгийн дэд бүтцийн ажлууд хийн. За зарим нийгмийн барилгууд бол баригдаж эхэлсэн. Нийтдээ 3760 айл амьдрах ийм одоо хорол бол Өвөрхангай төвд бол бас баригдаж байна. За Өвөрхангай, Баян Хонгор, Говьалтай, Орхон аймагуудад Азийн хөгжлийн банкны шугамар бас дэд үтсийн ажлуудыг бол хийж байна. Засгийн газар дээр ярьж байгаа хувилбараар амны орон сууц барих гэж байгаа иргэдэд зээл өгөөд барилгаа барьт дуусны дараа 8% зээлд шилжүүлэх хувилбарыг илүүд үзэж байна. Амны орон сууцаа бариад зээлд хамрагдгийг гэвэл тухайн орон сууцны хэмжээ нь 80 метр квадратаас ихгүй байх ёстой. За Дархан, Говь Сүмбэр, 70 задгад 100 мод, Ховт өлгий хотуудын ерөнхий төлөвлөгөөг бол босрол дуусна. За мөн ерөнхий төлөвлөгөө зайлшгүй хийгдэх шаардлагатай Сүхбаатар, Дундговь, Говьалтай, Хинти, Дорнод аймагуудын ерөнхий төлөвлөгөөг бол бас энэ 14 онд хийнэ. За ингэснээр үндсэндээ Сэлэнг, Хөвсгөл аймагуд ерөнхий төлөвлөгөөг өөрсдөө хийсэн. Шинжлэх ухааны газар барилгын салбараа дамжуулан орон нутгийг хөгжүүлнэ хэмээн үзэж байна. Дэд үтцийн татаж өгөөд амьдрах байр өөрөө барих санхүүжилтэнд туслаад өгвөл хот руу нүүдлэх цуваа датрын хэмээн тооцоолж байгаа юм а. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд тариалангийн